Shangri-La төв болон Central Tower-ын үнэт хэрэглэгч та бүхэндээ зориулсан цоо шинэ loyalty application S Rewards-ыг танилцуулж байна. Хэрэглэгч та бүхэн Shangri-La төв болон Central Tower-т байрлах дэлгүүрүүдээс худалдан авалт хийх хүртээ оноо цуглуулах боломжтой боллоо. S Rewards application-д хэн бүртгүүлж болох вэ? Та application-д бүртгүүлэхэд 18 нас хүрсэн Монгол улсын бүртгэлтэй утасны дугаартай байх шаардлагатай. S Rewards application-ыг хэрхэн татах вэ? Хэрэглэгч та бүхэн App Store болон Play Store-оос S Rewards гэж хайн application-ыг татаж авах боломжтой. S Rewards application-д хэрхэн бүртгүүлэх вэ? Application-д бүртгүүлэхдээ та өөрийн гар утасны дугаараар бүртгүүлэх ба бүртгүүлсний дараагаар та өөрийн Google, Apple, Facebook хаягаараа болон Face ID-гаараа хялбар нэвтрэх боломжтой. Хэрхэн оноо авах вэ? Хэрэглэгч төлбөр төлөх үедээ application доторх өөрийн QR кодыг дэлгүүрийн POS машин дээр уншуулснаар худалдан авалтын үнийн дүнгээсээ оноо цуглуулах боломжтой. Оноогоо хэрхэн ашиглах вэ? Хэрэглэгч өөрийн цуглуулсан оноогоо ашиглан application доторх маркет болон хямдрал урамшууллууд хэсгээс өөрийн хүссэн ваучер урамшууллыг худалдан авах, сагсандаа хийх боломжтой. Мөн оноогоо худалдан авалтын үнийн дүнгээсээ шууд хасуулах бүрэн боломжтой. Дэлгүүр хайх. Хэрэглэгч дэлгүүр хайх цэснээс Shangri-La төв болон Central Tower-т байрлах дурын дэлгүүрүүдийг хайх боломжтой ба дэлгүүрийн байршил, холбоо барих утасны дугаар, цагийн хуваарь гэх мэт мэдээллийг үзэх боломжтой. Хямдрал урамшууллууд харах. S Rewards application доторх хямдрал урамшууллууд хэсгээс та Shangri-La төв болон Central Tower-т байрлах дэлгүүр, рестораны онцгой хямдрал, хөнгөлөлтийн эрхийн бичиг, купон, бэлгийн карт зэргийг авах боломжтой. Мөн шинэлэг бүхэн хэсгээс зөвхөн S Rewards-ын гишүүдэд зориулсан онцгой урамшуулал, шинэ бүтээгдэхүүн, үйлчилгээний мэдээллийг харах боломжтой. Бэлэг илгээх. Та өөрийн хэдэмшдэг худалдан авсан ваучер, купон, бэлгийн картыг гэр бүлийнхэндээ, найздаа өөрийн хүссэн мэндчилгээний хамт бэлэг болгон илгээж болно. Үнэнч хэрэглэгчийг урамшуулах Молл-ын анхны loyalty application S Rewards. Earn more.